Химийн аюултай хог хаягдлыг бүршлэх устгалд оруулах зориултын газар өнөөдрийн хүртэл манай улсад байдаг байна. Үүнээс үүдэн сая холд авсан хүн амтай нийслэлчүүд цацраг идэвхт бодисын нөлөөнд автсаар байна. Техник технологи үйлдвэрлэл хөгжихийн хэрээр химийн бодисын нөлөө ихсэж байна. Наадзахын жишээл гэхэд манай улсад жилд 20,000 гаруй хуучин автомашин импортоор орж ирдэг. Эдгээр дээр эмнэлэг үйлдвэрүүдийн хог хаягдлыгээ цацраг идэвхт бодис ялгаруулдаг. Бараа бүтээгдэхүүний тоо хэмжээ хил газараа алдсан. Гэтэл эдгээр хаягдлыг дахин боловсруулах гүйц тусгад оруулах газар өнөөдөр хүртэл алга. Манай улсын хувьд эдийн засгийн байдлаас шалтгаалan гадны улс орнд хорт бодисоо худалдах боломж ойрын жилүүдэд байхгүй. Хорт хаягдлаа гадагшлуулах устгах боломжгүй энэ байдал нийслэлчүүдийн эрүүл мэндийг хохироосоор байна. Эдгээрийг бид бол ил гаргаад хаяад байж болохгүй, холгоор өхлөөгөө урсгаад байж болохгүй. Тэгэд дэлхийн нийтийн жишээ ямар нэгэн дэргээр нь явах ёстой. Тэгэд хүний хөл ол малын одоо мал өнөө хөлөөс хол тийм алс бөглөө одоо хуурай орчинтой ийм газар л одоо бороо байгуулдаг ийм газар л одоо энэ боловсруулах үйлдвэр байгуулах нь зүйтэй л гэсэн ийм байр суурьтай л юм. 2012 онд химийн хорт хөдсөн хаягдлыг устгах тухай хуулийг улсын хурдаар баталсан. Гэсэн хэдий ч өнөөдөр нүдэнд харагдаж гарт баригдах ажил хийгдсэнгүй.